Яач вэ? А? Мэдээч хэдэн цагтаа ирж ирсэн юм. Заваа юм а. Ердөө тэр цагтаа ирэхгүй те. Чи энэд бухимдаад хэрэггүй. За яана өсдөж байгаа чи цайрна за. Хөш. Хөөе найзаа, хоёулаа ер нь хүн муу яа. Чи одоо зүгээр яриач тэгээд гачин эмэгтэй шиг болчихсон шүү дээ. Би эмэгтэй хүмүүстэй ингээ нэг газар ингээ ажиллаад байгаа юм чи тэгээ яг тэдэнтэй уусаад ингээ эмэгтэй хүн шиг болсон. Чи ер нь яадан амт наа хөөе. За түн загнаад ах юм. Чи зүгээр байдгаараа яри л даа. Би яг л чамаа харахад тэгээд байгаа байхгүй юу? Ой сайн уу? Юу вэ? Эмгэ Хүш өчигдөр шоудсан уу? Юу шоудах чам шиг тийм чаа байд. Гоё шоуд. Яасан? А? Хөш нөгөө өстө мөнгөр хүн шүү дээ тий. Чи орж ирэнгүүтээ битгий гэж хов ярьж юм да. Оёо гоё хүш. Мөнгөр чи нөгөө нэг юу яасан гэж байгаа ш. Нөхрөөс ондоо өмтэй нэг кафе сууж нөхөртөө баригдсан гэсэн. Чи одоо худлаа яриа. Тэр чинь нөхөргүй штэ. Нөхөргүй штэ. Өө би тэгвэл бод худлаа яриа. бодсон юм байна. Манайхаа Хөөе сайн уу? Сайн уу? Хөө юу вэ? Манайхаа биш үү? Шинэ жилийн баярыг тохиолдуулаад манай байгууллага дээр заа юу. Монито зарлагдаж байна. Ямар гоё юм. Үлдээ. Аа, Монито гэдэг чинь тийм нөгөө нэг хуучин бараа мараа зардаг хүн үү? Тэнийг чи одоо ч монито мэдэхгүй юм уу? Би яаж мэдэх? Монито гэдэг чинь заа юу? Нууц дурлалцаан гэдэг тоглоом ойлгосон уу? Oh my God. Дараа би биенийгээ сугалаа заа би биендээ бэлэг өгөө дараа нь нууцаар дурлалцдаг тийм тоглоом байхгүй юу чи мэд. Ямар гоё юм те? За сугалаагаа эхлүүлье заа юу? Үу юу болж байгаа юм бэ? Хөш бодит дотор. Яа. Оо, юу таараад тахтай яа. Боли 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 би дахиад сугалъя. Үгүй хэзээ дахиж сугалж байсан юм бэ? Би харъя. Нэрээ хүнд үзүүлэхгүй штэ гой. Юу ши? Ямар нэр сугалсан? Хэнийг сугалсан? Нэрийг харсан юм уу? Хараагүй. Энэ ямар тэнэг юм бэ? Үүш харж ич дараа нь идээч тэнийг. Чи яагаад хүний сандраагаа тэгээ нэр мэр уншуулах юм хэдүүл айтж байгаа юм бэ? Хогн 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 хогн. Энэ ямар дампуу гар вэ? Одоо наа сугалсан хүн чинь гэдэс дотор чи байгаа заа юу. Тэгвэл одоо- Наа чи бэлэггүй. Одоо тэр бэлэггүй болчиход яана. За тэгэхээр штэ найз нартай чамайг харж үзээд нэг юм асуугаад зөв хариулах юм бол найз дахиад сугалуулна заа юу. За. Чи ер нь хэнийг сугалъя гэж бодож байна? Энэ намайг л сугалаасай гэж бодож байгаа байхгүй юу? Өө юу царай муутын дэлхийн аварга чи юу арина? Чамаар яадгийг? Чи бол олимпийн гошоо хоёр алтан медальтай заа юу? Царай муутын. Үгүй тэгвэл оюутан хөөе. Адья. А? Тэгвэл мөнхөр байвал ямар вэ? Яна. Ингэж таагаад явах. Яна. Үгүй яагаад байгаа юм бэ? Юу аймар хэрэг юм бэ? Яна. Үүш. Ичгээрээ гимнастик хийдэг хүн чамайг л харж байна. За за эндээс нэг нэр сугалчих заа юу. Хүү ичээгээд ах юм байд л та. За одоо тэр нэрээ хараад хэлэхгүй шүү заа юу. Манайхаа Хэлэхгүй. Манайхаа би хяналтын хэлтэс рүү очиж сугалаа сугалууллаа. Чи За юу. гоё харагдчих шээ заа юу. Баярлалаа. Баярлалаа. Яана. Хүш энэ одоо надад ямар бэлэг өгөх та? Аль сольж идэх үү? Юу гэж сольж болд юм бэ? Ээ чи дургүй хүнээ сугалж Юу солих вэ? Юу гэж сольж идэх юм бэ? Би ингэж булаа тулаад ярьлаа. Дарга ирж. Яа энэ нэлээ уутай үе. Үгүй юм уу? Үгүй шүү. Оо оо оо. Сайн уу дарга. Ажил мажлаа хийхэд яадаг юм бэ? Хийж байна. Дарга. Хийж штэ. Ингэж хийдэг юм уу? Нэг баяр болох гэж байгаа юм шиг нэг ял цал болсон нөхдүүд байж байгаа юм. Баяр болж штэ угаасаа. Шинэ жил болох гэж байна. Арай болоогүй байна нөхдүүд минь. Тайлан баланс татварын газартаа тооцоо хийн. Ажлаа хий адья. Аа нэг хүүхнүүдийн дунд орчоод нэг аа Таа яа дамти. Би нь яац дээ. Зүгээр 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 ярьсан. Яа яа. Та одоо наа дандаа яахлаар тэгж ад үзчихийдий. Өмсөн зүүц нь хараач штэ нэг. Та нар одоо энэ ажлыг ийм байдалд хүргэчих юм. Та өөрөө энэ ажилд орж ирэхдээ ямар байлаа энэ чи? Тэр хонгор дуутай хичнээн сайхан байсан. Одоо энэ хар боодогны шүдлийн ямаа шиг яаж дуугараад байгаа юм чи? Та одоо яа дамти. Чи одоо ярьдгаараа яриач тий яах гээд байгаа юм бэ? Үгүй харин ингэж байдаг байхгүй юу? Та нартай би намайг ер нь ондоо хэлтэст оруулаад өчтгөө дарга. Үгүй ажлын шаардлагын дагуу эндээ ажил заа юу? Дуугардгаараа дуугараад байдгаараа байж заа юу? За за. Ойлгож гэнэ үү? А ажлаа хийцгээ тооцоо моцоогоо начаага наадтайгаа тулж ажил. Тулж ажилласан заа юу чамтай. Энэ аймар. Нэг хоёр ганган юм л байгаа юм баяр болох болоо. Юу ганг гэж. Аха. Юу штэ. Юу ахаа гэж. Яс ямбар төр төмбөр гэдгийн шүү аа. Би хэн байна? Ах чинь юм шиг харагдаж байна уу? Дарга. Оо зүйтэй. Хүш дарга штэ шинэ жил болж байна. Одоо гоё баяр хөөр амьсгалтай гоё юм да чинь. Та над өмсөн зүсээ солиоч. Яаж чадаа юм? 8 жил өмсөн костюмтайгаа яваад ах юм. Ариулын эмнэлэг гэж мэдэх үү? Баяр болдгоороо л болно заа юу. Хүй. Гэдэг ялаас юм нүд ойгоод одоо замын шар гэрэл шиг. Гоё байгаа зү. Дарга. Гоё ч юм, Шинэ жил гоё гэснээс би энэ жилийн нөгөө шинэ жилийн санхүү тооцоог нь хариуцж байгаа байхгүй юу? Тэгээ одоо нэг 300 мянган төгрөг нэмээд өгчих юм бол манай байгууллагын шинэ жил үнэхээр тасаг болох гээд байна. 300 мянга. Сараа энэ шинэ охин хэлээгүй юм уу та нар? Хэлсээ ойлгохгүй над. Хөөй, мөнгө авсан юм уу баярыг? Та 200 мянгыг баталчихчоод өгөөгүй байгаа шүү дээ. Өгөхгүй. Үгүй ээ, яаж байгаа юм бэ? Ах нь өгдөггүй нь боо шүү дээ. Тэгээ Амьд яах хүний юм өөдөөс алгаа тэнийл гэж үзээгүй айхтар бацах гэж дуулсан уу миний? Яана ямар Хувь хувиас 20 20 төгрөг гаргаад гэр орноосоо бууз хуушуур муушуур аваад тэгээд болохгүй юу? Яа яа. Болдог баяр болдгоороо л болно нөхдүүд нь. Дандаа нэг дэмий юмд мөнгө үржихэд гэж байгаа. Сайн байна уу дарга? Миний ажлаа хийгээч нөхдүүд ээ. Аа нэг л баяр болсон улсуудад мишээцэн л явж явах юм. Бөө баяр хөөр болсон улсууд гүйлдээд байна энэгээр чинь. Өш дарга би танд нэгэн бэлэг өгөх гэсэн юм аа. Бэлэг ээ. Тий. Одоо чи надад уу? Үгүй би ч өгж байгаа юм биш л дээ. Энэ хараа. Монитагаас өгүүлж байгаа юм. Монита. Тийм ээ, монитагаас өгүүлж. Би танихгүй шүү дээ. Үгүй ээ, харин за ав. Монита шүү. Та аваад буцаагаад бас тэр хүнд бэлэг өгнө шүү дээ. Монита. Одоо манай байгууллагад одоо нэг ямар сонин нэртэй нөхөр гэж гадаад хүн юм уу, иргэд юм уу? Монита гэнэ үү? Одоо бас зүрх. Юу юм дарга? Аа, Юу юм бэ? хүн бэлэг өгөөд. Ха хэн? Эмэгтэй л хүн юм шиг байна. Аа? Энэ зүрх өгч ш. Оо за хэн гэдэг хүн юм бэ? Монита гэсэн баг. оо Монитка гэлөө. Аа? Монита юм уу, Монитка гэнэ. Би танихгүй юм. Ямар хүн ирсэн юм манайд? Шинээр орсон юм Та уу? таньдгүй юм уу? Танихгүй ш. Монитог уу? Би яаж таньдаг юм бэ? Ажил гээл явсаар байж. Аа, саналаа. Йоо. Тэр лифтэн дотор нэг гоё эмэгтэй явж ирсэн. За. Тэрийг Монита гэдэг үү? Тэ. Шинээр орсон баг. Их сайхан царайлаг. Тэрийг харангуут би нэг өөрөө эрхгүй хачин болж Ингэж байхгүй тэр Монито чинь биш үү те? Надтай айгүй сайн найзууд байхгүй юу? За. Тэгээ танд аймар дурлалцсан юм бэл. Таны тэр лифтэнд хараад ингээ та хоёрын харц мөргөлдөөл тэгэл шууд тэрний харц ялагдаал танд дурлалцсан гэж. Надад уу? Тий. Тэгээ таны Чи үнэн яг хүнээр тоглоод байна уу? Тэгээд ийм гоё бэлэг мэлэг өгч байгаа үсттэй. Тэр шүү дээ те. Тэгээ өөртөөгөө таарсан тийм аюу нас тогтсон тийм хүнтэй сууя гэж бодоод л одоо манай ажил руу орж исэн байл та. Тэгсэн чинь та анх харагдаад лифт Намайг хань ижилгүйг мэддэг юм байна уу? Мэдэлгүй яа тийм бэ? Таны нүүр царай чинь яасан гоё юм бэ? Яг сайн уу дарга? Сайн байна уу дарга? Та нар ч одоо ажил төрлөө хийгээч. Яагаад нэг коридор тэгэж сэлгүүцээ зогсоод байгаа юм бэ? Бацсахгүй та. Цаа чи одоо шинэ жил болоод нааш өрөөд ир. Ингэж чи ер нь авгаа авсан билүү? Гэхдээ одоо ерөөсөө таарч тоглох юм алга бүр 50 гарлаа шүү дээ. Авгаа аваач аваач. Өөрсдөө авчих болвол гэж горьдоод харсаар бод 50 өрчлөө шүү дээ. Аа? Чи одоо тэгээ цаад нэг юмтай ингээд энд ингээд зогсоод тахт яа тий. Хэнтэй. Аа нэг муухай сэжиг юмтай. Та одоо яа юм бэ? Наадхан царай. Йоо, харин хоол аам нэг хачин болчиход. Би харин ингээ эмэгтэй хүмүүстэй ажиллаад ийм болчиход байгаа байхгүй дарга. Наа чи одоо наадах болооч одоо. Харин тийм болоо. Сони юм ажаа нааш өрөөд ир тий. Яасан дарга? Монита надад ийм шоколад өгөөд. Өө ямар гоё юм бэ тэр. Ёстой гоё юм биш наа Гоё чи. шүү. Аа. За ажиллаа хий. Харсан уу? Сонссон уу та? Чи Монита энэ өлзий дарга бэлэг өгч байгаа юм уу? Бас ийм зүрх өгсөн мэт зүрхэн шоколад өгсөн байх заа юу. Ээ, энэнийх бол жижигхэн л зүрх биш шүү дээ. Миний шиг юм ланцгар зүрх биш биш шүү дээ. Тийм болохоор Энэ хараа энэ их заваан шүү дээ. Яасан? Авгай хүүхдтэй юм бэ чи заваараа. Над чи гом бие гоцон толгой байгаа биш. Хичээж. Хөөе, дарга. Гэхдээ биш тэ. Танд бол боломж биш. Өлзий дарга жижигэн өгсөн. Танд болохоор томын өгсөн байгаа үстэй. Тийм болохоор танд боломж байна заа юу. Та одоо очиод бүр тэр хүүхэндээ таалагдахаар айгүй гоё бэлэг аваад тэр хүүхэндээ бэлгэд билүү. Нээрээ гоё хүүхэн байдаг шүү дээ. Юу тэгвэл энэ бол 90 60 90. Па И 60 90. Бэлхүүс бол шоргоолж. Аа. Нүд бол цочин янзганы нүд. Аа. Би гэхэд 120 120 120 120. 120. 115 ч юм уу. За. За тэгвэл хараа. Манайханд хэлээрэй. Дарга гадуур ажилтай. Би бэлгэнд явлаа. Скай оръё. Номын оръё. Манай би нэг сонин болоод байна. Яна. Дурлчихжээ яг. Та дурлж. За аргадсан шүү. Үгүй яасан бэ? Юу ээ? Аа, энэ солиорлоо шүү дээ. Яасан бэ? Яашаа. Батцүх дарга шүү дээ. Монито гэж мэддэггүй юм байна заа юу. Яаж юм? Тэгээ нөгөө нэг монитогоос бэлэг өгсөн, нөгөө монитогийн бэлгийн над нэг хүүхэн дурлаад ийм бэлэг өгөөд хэн гэсэн чинь монито гэдэг хүүхэн гинэ. Хохин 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 хохин. Би тэр явуулаад нөгөө чинь тэр хүүхэн танд дурласан байх гэж хэлсэн чинь тийм үү, би тэр бэлэг авна гэж одоо гөө. Одоо явуул заа. Явуул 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 цааш нь явуул. За, сайн байцгаана уу? Хүс байна уу? За, Монитогийн бэлэг тараана. За ямар гоё юм бэ за. За. За, өнөөдөр өстө янз юм ирсэн За надад юу? Өлзийнхөө Аа. төмс. Юу вэ? Энд ямар тэнэг юм таарчаад байгаа юм бэ? Аль хэдийн юу вэ? Нэг хумс сармис өгсөн. Айгу тийм. Өчигдөр нэг салаалцсан луу өгсөн. Өнөөдөр дөрөв шууд толгоор нь ингэмээр байна тийм шүү дээ. Адия. Чамайг хүсдэг болох. За, Адияд энэ парны крант өгсөн байна. Оо, эдэг юмны харах таарахгүй шүү дээ. Ямар дампуу гар байж байна. Ядаа зүү уцахгүй яасан энд одоо. Оо, юм нарийн яруу сумтай гар юм байл да тэр мүү. Наа чи яд зэвтэй юм биш үү? Начаа. Аймар алах. Оо, энэ ямар юм бэ? Яг өөртөө нэг. Энэ ямар мал вэ энэ одоо? Би эрэгтэй гэж бодоод байгаа юм бат намайг. За. За надад гараад дэлгэж дээ. За. Нүдэ, нүдэ. Гоё юм уу? Аа, нүдэ. Нүдэ байна за. За, атгаарай. За, авсан уу? Үш юу вэ? Юу юм бэ? Сэтгэл өгч илээ. Оо, тэр чаарстай. Яа. Байгууллагын хамгийн ядуу бэлэг үгүй юу? Туслын системтэй. Юу энэ одоо хэн бэ? Өчигдөр бургу өгөөд исэн биз дээ. Тий. Тэр бургугаар би яах юм бэ чи? Үгүй надад юм уу? За, баяртай. Яа, ямар аймшиг. Хэд байгаа бэ? Хэд байгаа? 100000 доллар. Энэ хараач манай байгууллагын ерөнхийлөгч таарч тий. Яг шийд гоожтой ямар аймшиг. Юу одоо юу Үгүй ээ. Үшээ өнөөдөр хэлээдээ наадах чи яаж зарцуулах вэ наа? Үгүй би ганцаараа зарцуулах шүү дээ. Үгүй юм. Ха! За, хөөш. Би гоё болсон байна. Ямар гоё болчих. За, миний хамт олон. Намайг уучлаарай. Би та нартай эвгүй харьцаж загнадаг байсан байж магадгүй. Өршөөгөөрэй. Хөөш. Би энийг л сонин болчхоод байна. Яасан? Хоол идэж чадахаа больчлоо. Нойр хүрэхээ больчлоо. Нэг л дэвэлзээд нисмээр санагдчихлаа. Би дурлаад байх шиг байна. Хөөш. Яг үнэн. Би та нараас юм асууя. Та нар бол туршлагатай. За, Сара. Чи болоод олон дурлаж олон болж исэн хүн. Ер нь дурлахаараа яадаг юм? Дурлахаараа нөө уйлмаар чи шиг дуулмаар чи шиг болдог шүү дээ. А яг тэгвэл яг би яг тийм бол яг тэгвэл яг би яг тийм болж Тийм үү? Би ч одоо 50 гартлаа дурлаж үзээгүй явсан шаар байна. Хөш чи бол дурлаж илээсэн л да тий. Яаж дурлаж исэн? Үу би дурласан чи бүрээс алиа алдсан шүү дээ. Архинд ороод. Архинд ороод. Тийм. Тийм байх. Би ч гэсэн татмаар санагдаад байгаа юм. Тийм үү тэгвэл дурлаж байгаа юм биш үү? Тийм байх. Адия чи яаж дурладаг вэ? Би юу нэг л өөх мөх идмээр санагдаад л шүү. Өөхөө би сая ярьлаа. Цувданы сэвж бүтнийг ичилээ шүү дээ. Хөөш. За чөтгөрийн баг надтай 21-р зуун галбаалцлаа. Хөш залуу улсууд дурлахаараа яаж дурладгийг? Үгүй яах вэ? Нэх гоё шүлэг зохиомоор ч юм уу, нисмээр ч юм уу. Үгүй дуулмаар ч юм шиг. Харин тийм өөр байдаг юм аа. Шүлэг мэддэггүй хүн чинь миний хэн зураг магнай халзан зурастай мянган хүний дундаас намайг таньдаг гэж солиорч илээ. За Өлзий чи бол Найз бол ингэсэн. Би бол ердөөс 15 15 минутын зайтай л санаа алдаад байсан гэж гэл ингээл санаа алдаад ерөөсөө тийм байсан. Миний бүр аймаар дурлаж байгаа юм. Би 7 минут болоод гэж байгаа штэ. За наа чи бүр гүнзгий дурлал шүү. Зүрх чинь шархалсан байна найзаа. Аймаар дурласан шүү дээ яана. Үш аймаар залуу харагдаад байх юм. Тийм байна уу? Гоё гоё. Чи гоё Би та. Би нээрээ уйлмаар ч юм шиг дуулмаар ч юм шиг. Хо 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 хайрын минь ганцаарнай өөр зүрхэн минь дэлбэдэ штэ. Ястай нээрээ. Бажка чи одоо яг 40 юм шиг харагдаад байх. Тийм байна уу? Хайрын тэнгэртэй залуу насны 35 таа юм шиг харагдаад хаагуур нь зөрсөн бүсгүй байж. Ямар Ханийн заяа хүссэн миний харцыг яагаад татаад байна? Хөш би солиорох нь миний хамт олон. Өнөөдөр амар. Амраа. Юу дуртайгаа хий. Харж байгаа юм уу? Баярын мөнгө ахаас аваарай. Тийм үү? 400 баталж. Ашгүй дээ. За Яа. Яасан дарга. Костюмыг чи сольж өгнө. Найзаа хар даа 25 та юм шиг харагдаж байна. Өчи урам хайрласан чинь баярлалаа. Гоё харагдаж Гоё палааж аваарай. Мөнгийг байгууллага гаргана. Аа, Байгууллага гаргана. Танад тийм. Авч өгнө гэсэн юм уу? Авч өгье. Аа. Та өөртөө айгүй гоё харагдаж байна. Дурлал ямар гоё байд юм те. Одоо уулзах энэ Монита чи ерөөсөө байгууллага дотор ажлаа хийдэг юм уу? Хийлгүй яа тийм. Хайгаад явлаа цэвэрлэгчийн өрөө хаагуур хамаагүй явлаа. Ерөөсөө байхгүй. Цэвэрлэгчийн өрөө. Тань дарга. Үгүй та хоёр ч одоо ажлаа хийгээч. Энд ингээл шонгийн мочиг зогсож байгаа та хоёр ч одоо. Ажлаа хийгээл зогсож байна. Ийм жижигхэн шонгийн мод байт юм уу? За чи тэр марзагнах явах вэ чи? За. Ажлаа аль энэ арай. А? Дахиад нөгөө Монитогоос чи шоколад ирлээ. Өө та чи ямар гоё монито. Цаг тутамд над шоколад өгч байна. Тааш азтай юм аа. Ой Баталжи. Нааш. Ярих яриа бай. Ажи орж. Хоёр дарга хоорондоо мөргөлдөх гэж байна. Нааш роо. Юу? Э. Яасан? Дарга цэргийн журмаар биш. Тэр хүний журмаар ярья. Ичээч. Аа? Ичээч. Юунаас? Би яаж ч юу? Нас нам тогтсон. Хань ижилтэй үр хүүхэдтэй хүн байж. 50 хүртлээ гон бие гозон толгой явсан. Миний урдуур хөдөлсөөд байхдаа яадаг юм? Үгүй юу яриад байгаа юм чи одоо эрүүл байна уу, согтуу байна уу? Но дуундаар гардаг шиг жаргах замын минь садаа болсон жаруугар чамайг яасан чадна шүү. Чи одоо яагаад байгаа юм бэ чи? Аа. Нэг дээрээс хараад байна уу юу аа? Үгүй зэрэгцээд явж байна. Өө чи ингэхэд ер нь гутлын цаваа үнэртсэн биш үз? Хоо битгий доош нийгэрээ за юу. Би бие багтай ч гэсэн бэлчээр томтой хүн шүү. Гар урттай шүү, хумин шүү. Аа чи одоо хайр сэтгэлээр нь битгий тоглоорой. Хань ижилтэй байж хар ванзал чинь. Энэ одоо яагаад вэ? Хөөе, дарга. Таны нэг доор нэг хүүхэн асуугаад байна. Асууж гин үү? Аа, бас өхтэй уулзъя гэдэг байна. Юм үннээрээ гардаг юм шиг үлчээ. Намайг дуудаж чинь. Энэ чи одоо юу болоод байгаа юм бэ? Зүгээр зүгээр. Яагаад байгаа юм чи одоо? Сая боо болтоо. Үгүй энэ чи харин бүх галзуурлаа сожиорлоо шүү дээ энэ чи одоо. Солиороо. Галзуураагүй. Галзуур юм байдаг шүү дээ аваач үзүүл. Яах яах харин гал команд дуудсан дээр хөөе. Наа чи галзуураад бүр шатаж яваа байхгүй. Энд яагаад байгаа юм? Үгүй наа чи нөө монитогийн тоглоом байдаг шүү дээ. Тийм. Тэр чинь нөө эмэгтэй хүн гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгээд дурлцаад байна. Тэгээд таныг өрсөлдөгчөө гэж бодоод байгаа байхгүй. Өөртөө чи хардаад байна шүү дээ. Ээ юу ямар муухай нүдний булай юм бэ чи одоо яараа. Яадаг бэ? Зүгээр боль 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 боль. Хүш одоо бүгдээрээ шүү дээ. Боль шүү дээ. Дурлал байна шүү дээ. Хаа хүрдгийг үзье та. Тэр ямар болсон юм бэ те? Тэгээд одоо харам тань бас арилаад байгаа биз. Арилаад байна. Одоо өшөө жоох явуул. Тэгээ тэгээ бүр яв. Энэ бол бүр нэр аймар дурлажээ. Яана нисгэнэ. Аа, бараг ниссэн. Ямар гоё юм та нэрээ. Хөөх яана нүд чинь юу вэ? Би дурлчихжээ. Йоо, ямар Би дурлчихжээ. Хөөрхөн охин чи юу хүсэвэ? Одоо хөгширчөөд ингээ шажигнаад байх юм аа би одоо нэр. Дурлал ямар сонин юм бэ? Нөгөө монито чи уулзсан. Уулзсан уу? Уулзалгүй тийм. Би хайгаад байдаг. Энэ ажил дээр байгаа мó? Тэгээд би юу байлаа? Тэгээд нөгөөдөх нь чи уулзаад таныг зөөж тийм. Энд чи сандал дээр та суугаад хүлээж. Хүн ч очиж гайчих ёо. За, манайхаан одоо манай байгууллагын Монита задрах гэж байна шүү. Задарлаа юу? Намайг баярлалаа. Ямар гоё юм. Монито гэдэг чинь зүгээр тоглоом байсан шүү. Тоглоом. Харж байгаарай. За, надад дантуу өгдөг хэн бэ? А? Дантуу өгдөг хэн бэ хөөш? Би өгсөн юм аа би. Яаж байгаа чи эмэгтэй хүн дантуу өгдөг нь? Яах вэ чи чинь дантуу шиг биетэй хүүхэн шүү дээ. Худлаа тоглосон юм аа тоглосон. Үгүй навчаа. Би чамд эр хүний нөмөр нөлөг дутагдж байгаа болов уу гэж бодоод. Чи яаж утсан? Үгүй мэдлгүй яах вэ? Би чамд хайртай. Тэгээ чамд ямар ч байсан лантуу шиг бат бөх залуу хэрэгтэй байх гэж бодоод би лантуу өгсөн юм аа. Намайг сонгооч. Сонгоё л доо. Явъя л даа. Явъя. Яана манай царайлаг бүр амьдралаа шийдчихлээ За шүү. миний манайтай хэн бэ? Ой чи юу? Тийм бэ? Чи одоо юу вэ? Чи юу дэмдрол батлал дуслын систем бургуй мургуй юу өгöd байгаа юм бэ? Гөө найз нь харин 25 дугаар эмийн сангийн хажуу талд аптек нээсэн байхгүй. Тэгээд Тэгээд аптекийнхаа нэг хэсгийг чамд бэлгэлье. Хүүхдээ лөө ямар гоё юм манайхаа. Баярлалаа. Хаялгатай юм би. Яна чи. За, намайг ногоо. Аль хэдийн мөнгө цураач. Юу вэ? Сармис нэг хумс шүү. Чи чи эр хүний нүнжигтэй байгаа чи. Маргааш нь юу вэ? Хоёр луу нэг нэгнээс ургацсан луу шүү. Дараа нь гурав дахь өдөр манчи гэсэн өрөөс нь тал хонхоогоод ялзарцсан за. Уржигдрын тэр сэрэг байцаа бас юу вэ? Би ингэсэн байхгүй нөгөө нэг чамд ингээ бэлэг авах гэсэн мөнгө авахгүй. Тэгээ яах вэ гэж чи ээж яг сэлэнгээс ногоогоо дараад ирчихсэн байхгүй. Тэгэл яг сорт сортоор нь өдөр өдөрт өгөөд байгаа. Сорт сортоор нь гэж чи. Үгүй одоо тэгээ өнөөдөр монитор задрахад би биэндээ бэлэг өгөх чи надад яхаа шуудаа төмсөх үү те? За давраад байгаараа тийм ихийг өө. Яа! Дураараа гарваа. Болоо зогцсон залуу юм чи. Үе. Тэр өгөх өгсөн манж өгөөрэй. Би чамд өстө гоё бэлэг өгсөн байгаа Чи нэрээ айгүй мэдрэмжтэй залуу юм аа. Хүс чи тэгэхдээ нөгөө мөнгө өрөөгүй үстэй. Харин яаж өрхөө хоёлаа цуг өрөлцгөө. Үгүй тэр чи канонд цсэн шүү дээ. Юу гинэ? Өрж болох. Чи ямар муухай юм бэ? Бацхай би уулын чиний монитой юм байл шүү дээ. Тэгээд одоо чи монитод дурлаад намайг надаас харамлаад муухай юм болж байгаа юм байл дээ. Сайн байна уу дарга? Сайн уу ашиг. Сайн сайн. Чи одоо ажил мажлаа гэж тэр машин тэргээ янзлаа. Оо янзалцсан одоо бэлэг явахад бэлэг. Монитогийн дүн гарсан уу дарга? Миний бэлгийг гарсан гарсан. Миний бэлгийг хэн авсан юм бол? Гарчаад байна. Би тэгээ монитогоо уулзаад байж байна. Үгүй монито гэснээс надад одоо энэ нэг ийм шоколад ирээд би одоо хэнийг нь мэддэггүй. Үгүй наад чинь миний байж дээ дарга. Оо лайт. Та чи миний монито болоо айсан байсан. Оо тасархай монито. Чи байсан юм уу? Наа чи миний шүү дээ. За энийг аав аав одоо өдөр болгон цаг тутамд энийг Яах юм? Дурлал хүндээ өгсөн юм чи. Танд байж. Ямар муухай юм бэ чи. Хайртай шүү. За би тийм юм яриад чи. Яа ажиллаа хийж. Өдөр өчи. Хөөш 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 хөөш. Ямар балай амьтан байж чи одоо. Өчигдөр машин. Дарга мөн золомжиж жолооч чи хийсэн заяаны хань зам дээр гэж. Ямар балай хогнод байна чи одоо. Энэ монитор чи өстө балай тоглоом юм бэ? Харин тийм та энийг надад өгсөн юм уу? Харин тийм ээ надад чи. Би одоо бүр дурлаад ямар сонин монитор дурлсан байна. Чи одоо надад энэ монитор гэснээс чи одоо авгаа аваа. Тэгэхгүй бол одоо хий юмд дурлаад одоо айгуу л явж явж чи одоо тэр нөгөө Ариуна гэдэг нойтон салхи бэлгэнд дурлаж мэднэ шүү чи. Олдохгүй байна. Ганц олдсон нь та байж байдаг..